Дарга дарга. Байдаг цэргийн хар лам хон. Байдаг цэргийн хар харуулын солоог гот. Мэтлээ. Харуулын солоо над дээр. Зүрбар зүрбар бирбар бирбар. Нүглэн. Хүргэн. Йоо, арай чангаар гэж. Нүдний урдаар очгүйгээ явчих чинь. Ай, цэрэг ч юм ингээл сайхан байдаг байж тээ. Одоо чи юм хуучин шинэлнээс хэрэм үлдээгүй шүү дээ. Харин тийм ээ. Сайн байна уу та? Сайн байна уу та? За, чарлбан уу таачих нь уу? Юу хатлан дэвэ? Ямар юм аа? Хатлан. Уцаа чи. Хатлан тийм говцтой юу юм аа? Цэрэг ирэх зургаар хамаг гой гангараага хийчээд цэргийн харцуулыг эргүүлэх гэж байгааг чи мэдэхгүй байх гэж бодож байна. Үү! Үгүй юу? Үгүй ёо, ёстой тийм юм байхгүй. Хүйдэг. Хаана? Хаана? Хаана нэ? Баригдчлаа шуламнуудаа. Та нарын төлөө, эх орныхон төлөө эр цэргийн албаа хаагаад ирж байгаа улсуудыг эрээ мэран гоцаран уруу татаж энэ тентхийн дов жалганы араараа вэжиж хамаг шимшигтийг барах нь. Ямар балиар юм ярьдгийг? Ярьж байгаа нь баяр уу, бодож байгаа нь баяр уу? Хувцс бурхан би чөтгөр гэдэг шүү. Наад бурхан чиг хувцаа тайлаад чөтгөрийнхөө биеэр хүрээд ир мэдв. За тэгэхээр энэ залуучууд та нарыг тооно, холоо. Огт зайг. Яв! Байлдаг цэгийн хар. Би! Над дээр. Нүдэрдэ таны төсөөс байлдаг цэргийн хар гэж. Цэрэг хараа тусгүй болсон байна. Усан яв. Мэдлэг үсгий. За, сайн байна уу чухагч? Чүкэгч. Та ямар мундаг юм бэ? Яаж энийг ингэж чаддیں۔ Үгүй яах вэ? Өөдөс чи уурлах загнаад байвал нэг ёсолчихгүй юу? Нэрээ тийм юм шүү дээ. Хүшээ. Цэрэг цэргэл гэдэг яг цэрэгт явсан юм уу? Тийм. Өвөл нэрээ амьд сэрүүн багтаа нэг үлгэр домог шиг юм яриад байсан шүү. За. Цэрэг харыг чин тэр байлдаан яваад өчнөө олон японочуудаа чин энэ хоёр улаан гараараа алалтаж явсан гэж ярьд юм байл ч тэ. Тийм үү? Тий. Нүдэрдэ таны төсөөс ус авчирлаа. Хааш навтайгүй. Манай бор гэрийн гадаа авчиж тавьчих. Боргэрээ. Аа. Мэдлэг үсгий. Хүшээ. Ямар өрөвдмөр юм бэ? Энэ авихад тус олоод яваад идчих чаваас. Хөө. За тэр яг хөө. Цэрэг ирэх чинь хэнийг хүлээж байна та хоёраа? Хүшээ би штэ. Би хайртай залуугаа хүлээж байгаа. Миний хайртай залуу манай нутгийн хамгийн сайхан залуу гэж бодсон та хоёр. Тэгвэл миний хүштэй те. Манай нутгийн хамгийн гоё сайхан залуу. Минийхийг та хоёр ямар гэж бодож байна? Ямар? Ямар? Зэрлэг гоё. Вэ миний гоё. Миний гоё. Миний хамгийн гоё. Миний гоё. Нүдэрдэ сумар дүүрэн боргэр хаана навч тавих юм бэ? Олон нөгөө талд манай бор гэр байгаа да. Мэдлэг үсгий. Чүкэгч. Уснаас манайх түлээгүй байгаа шүү дээ. Тийм үү? Тэгвэл цэргийн хард хэлээд бэлдүүлчих. Бэлдэж өгөх юм уу? Үгэлгүй яа би. Нэрээ би. Ээ, цаа чи нэг доор нь чагчаа чагчаад өгчин да. Нүдэрдэ таны төсөөс ус авч тавья. Болно. Яа яа. Тэргээр над дээр манайх түлээгүй болчихсон. Ойгоос түлээ бэлдээд манай гэрийн гадаа аваач тавь. Боц. Одоо чи юу гэнэ? Чамд даргсан болж байна уу? Би Дарагдаад эр цэргийн хүн бай би. Яв хаач. Цэрэг ирлээ. том болсон байгаа та. Хей, минийхөө. Ээжээ. За сайн уу ээжээ. Гүй чи ямар том болов вэ? Гүй чи багта орондоо шээгээл гүгээд байдагсан алим нэг эргээдгээ. Эх орх юм бэ? Алим нэг үнсий да. За, минийхөө. За сайн яваад их юм зураад ирвэ үү? Өө ээжээ ээжээ хүүнээсээ сайн яваад их юм сураад ирлээ. Хүш ээжээ энэ цэрэг гэдэг чинь хэцүү юм мэдээ билээ шүү дээ. Тэг тэг миний хөө. Тэгээ яг хүн ямар ч байсан цэрэгт очиод биш ээжээ сайхан алхаж сурлаа. Тэгээд биш шүү дээ. Авын хүүхдүүдээ сайхан зодтолж сурлаа. Тэгээ сайхан буу өрөөд манаанд гацтай дишин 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 буудаа сурсан зөндөө их юм сурсан ээжээ. Өөр юу сурвта? Өөрөө хүш ээжээ та нараа намайг жоохон байхад дээс тоглохыг загнаад байдаг байсан шүү дээ. За тийм. Тэрний хэрэг гарсан шүү дээ. Үгүй яаж тэр вүлээ хөө? Үгүй яг та тэрэг тийм сааддаггүй тэлэгдэг байхгүй юу? Тэр нь би ёстой амар хийж байгаа шууд алтгаар арна тэгээд хөвлөө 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 гэж явчихж байгаа юм чи. Болж миний хөө болж. Тэгээд ээжээ та нар намайг бас баг байхад эрзээ сайн тоглол гэдээ хэлсэн шүү дээ. За тийм. Тэрний хэрэг бас гарсан. За яаж тэр вэ? Яг одоо манай нөгөө тэргүүч танк руугаа явж чаддаг байхгүй юу? Би бол ёстой амархан гарч байгаа шууд ингээд 1 2 3 точка гэж гарч байгаа юм чи та амархан. Болж миний хөө болж. Миний хөө тэр тэрэг чи тэгээд хол ойрын ховж үгээд сонин гач юм их болно бай. Оо ёстой зөндөө их юм болно шүү дээ. Яриад бай, яриад бай. Ялангуяа хээрийн сургууль бүр их юм болно. Манай нэг зэрэг граната бурууд илтлээ салтаагаад идлээ. Ээ бурхан минь яаж байгаа тэр чинь одоо? Үгүй яг та манай захирагч хэлсэн байхгүй юу? Гранатыгаа тэгээг нь аваад 10 толоод шидэрээ зүгээс тесэрнэ гэсэн байхгүй юу? Тэгсэн чинь нөгөө зэрэг чинь гранатыгаа тэгээг нь аваад 10 толж байгаа. 1 2 3 4 5 6 7 8 9. Ээ дарих минь. За тэгээд олон авын хүүхдийн дунд орчоод амтны хилэг дааг болоод байсан биш үү? За яалаа гэж тэгж идэв штэ ашиглаж. За за миний хөө найз нөхөд ихтэй болсон уу? Хүүш зөндөө зөндөө хийж найз зөндөө байгаа. Хүш ээжээ заримдаа цэрэг чөлөө цагаараа хийх юм олддоггүй байхгүй юу? Тэгэл би сайхан хоёр цэргийн хооронд хов зөгөөд хооронд нь алалцуулаа ч гоё юм биш. Яг вэ танаас сурсан ганц хэвтэн юм яшиг л байна нэрээ. Тэгэл нутаг усных чи яри шүү дээ. Нөгөө гэрэлмаа чавганцыг хүн иржээгээд ир хүн шиг байгаад үзээрэй. Та одоо ямар ядаргаатай юм бэ? Түрүүнээс хойш ир хүн шиг л бай гэдгийг хувцсны нэмсээ цэргийн албаа хаачаад ирлээ. Дургу үргээ төмөр бүр ингэ явчих таалах охиндөө. За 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 миний хөө ичийн очиад хоол ум хийж бай. Нутаг усныхантайгаа минь тусаа мэдээд хүрээд ирээ. Тэгээ аяг цайгаа сайхан хов жив яри ичээ. Тэгээ тэгээ миний хөө. За сайн байна уу миний хөө? Сайн сайн байна уу та? Хөөе сайн байна уу? Сайн юу вэ? Өөрөөс чи нэг юм асууч болох уу? Болно болно. Хиний талаар хов жив хэлээд өгье л та. Үгүй зүгээр л над руу нүдэ анаал хараад зогсож идэх үү? Би юу? Тий. Оо, биш вэ? Яна бүтэн тэнэгтэж бүрэн солиордог биш харин ч нэг. Нөхөр цэргийн харын амрыг ирээ. Гэрэлмагийн хүү эр цэргийн албаа нэр төртэй хаачаад ирлээ. Одон сулдагч. Ичээ. Ой чарл бач засраг байна. Хажуу ахта тэмдэг байна. Оо байна байна. Эр зэргээр авсан ганц тэмдэг байна. Энэ одоо цэрэг төгс тэмдэг үү? Тий. Яалаа гэж өгч байгаа. Гүйс цэрэгт уран нугарлаа гэж өгөхгүй юу энийг чи. Наадхаа тайлч чачаад алдар тхийн одон зөөсөн чи дээр юм байна. Муу ч гэсэн ирээ хугархаа шүү. Эр цэргийн албыг ингэж хаадаг юм аа. Явчих. Ялаг нэ чи. Хүй. Хүй энэ явах галгүй чи юм бэ? Хой минийхөө. Ой цэргийг хараа хой. Эй цэрэг сайхан байх чи. Чи миний хүү ямар жавхайтай юм бэ? Гуравдугаар баригд дэлгэр сайхны бондармар цэргийн албыг нэр төртөөр хаагаад ирлээ. Аа ваа миний хөө. Даамыг явах гэдэг байх шүү. Ээ хэлээ. Гэхдээ чи наалгаж гэж хийж байгааг нь харав уу? Гардаг уу. Газар цөм цөм шиг явсан шүү. Одоо худаг мудаг ухаж ажил болохоо байл. Хүүгээр чи хоёр гişгүүдээр худаг аа. Даамыг явах гэдэг шүү. За миний хүү цэргийн албаа сайн хайгаад ирв. Сайн хаав. Сайн хаалаа. Яа. Хайр юм гэдэг үнэхээр гайхамшигтай юм аава. Олон аавын эрчүүдээ жаргал зовлонгоо хуваалцаж, зодлохтан зодлож, зодуулахтан зодуулж, жинхэнэ хэрэг хөнгөлөө мэдэрлээ аава. Амьдралын утга учир юу байдгийг үнэхээр ойлголоо аава. Яа бат. Ай ай ай. Ястаа нэг хэрэг хүн болсон юм шиг бай. Миний нялх нь хаана явж байгаад илтингний? Чилэгт новс юм уу нялх нь яа бомбогдаа. Яа болох яа болох. Аавын нялх нь хаана гадаг энэ бомбож идэг юм уу та? Яа болох яа болох яа болох.